гарал дүүрээрд нь тий. Уран бүтээл Монгол гэр хүн үгэрийг одоо үзэж байна. За энэ гэр бол нэлээ дээх нь кино хийж байхад хийгдчихсэн. Монгол гэр эсгий гэр байгаа. Чухам одоо энэ гэр хаана байгаа нь тодорхойгүй. Ямар ч Монгол улсын хайрын маршал залтай байхдаа Сүнжин Грандын захирлын ажлыг хийгээд компани удирдах явах үедээ нэлээ олон Монгол гэр хийлгсэн. За кино ашигласан гэрүүд бол нэлээ олон. Чухам одоо хаана хаана ичнэ гэр майхан асар байгааг одоо тодорхойлоход нөгөө хэцүү. Яагаад гэвэл цэргийн тоо маш их байсан. Ойролцоогоор нэг 8-9 мянга орчим цэргүүд байсан. Тэгэхээр одоо цэрэг дусвар дээр гэр байгуулж ирсэн 13 дугаар зуны үеийн Монгол гэр ирэхлээр бас нэлээ олон сонсогдно. Шатаагдсан гэр бол олон байгаа. Канонд одоо ашиглаж шатаагдсан гинтийн үйл явдлаар дайн тулаанд оролцох үед жинхэнэ утгаараа одоо сүнсэн гэрүүд бол маш их төмөн ишгтэн үйл ажиллагаа маршал Чингис хаан үр Эрдэнэт удирдах явах үед дайны үйл ажиллагаа явагдсан. За энэ дайны үйл ажиллагаа нь асар аюултай байдлаар одоо атомын бөмбөг асар аюултайгаар одоо маш олон мянган цэргийн дунд одоо хайж хайсан. За энэ үйлдэлэр одоо маш олон хүн өхөж өрөвдөж их аюултай үйл ажиллагаа болсон гэдэг нь ойлгох зүйтэй. Дунд одоо Чингис хаан Эрдэнэт өхөн гэж байдгүй амьд үйдэг. Цэргүүд маш амьд үйдэг. Ганц юм нь одоо эрсдэл аюултай байдал их дагуулсан. Өхөл их байсан. Өгсөн хүмүүсээ дахин сэргээх үйл ажиллагаа явуулсан. Үүний үр дүнд бүгд амьд мэнд арай гэж их орон байсан. Ер нь бол Монгол улсын газар нутаг маш том. Нэг харьцах сай 600 км нутаг гэдэг бол уудам газар. Долоон үдэс замын үд төрх яг жинхэнэ маршрутын хэмжээ бол 18,000 км байгаа. Одоо энэ хэмжээг одоо багасгаад өдөр 800 км хэмжээнд л явуулчихсан байл. За ийм одоо үйл явдалтай гэр байгаа гэж ойлгох юм.